Энэ одоо ийм хийж. Одоо Үгүй, өргөчн биш. Сайн ингээд нүдэн дээр хөтлөхгүй. Одоо тэгээд өргөчн. Энэ нөгөө он дотор ус байгаа. Энэ бол ус биш, энэ чинь ундаа шүү дээ. А, энэ дотор нь юм Ахаа, бас шиг юм хөлдөөд. Ингээ хайн юм байна. Хайн ус байгаа. Тэгээ одоо энэ Ундаа. Ундаа тавьсан. Одоо та нарт мөн За, тэгэхээр мэдээж Justin Bieber шиг одоо Жипа. яасан ч одоо энэ Нэмхэн үуч. Юу юм наадах чинь? Ундаа ус. Ундаа. Яагаад гэвэл Justin Bieber baby face-тэй шүү Гараад дээ. үлдчихсэн. Залуухан өгөөртөн харагддаг болохоор тэр хатаахтай байсан. Тэр нь бас бодож шүү дээ. Яагаад би болсон юм бол? Нөгөөх нь байсан бол амар байсан. Justin Bieber Ингээ хоёлаа амар хийгээ. биш юм болоод тэгээд хийсэн. 32 юу юм хэлсэн. Би жинхэнэ бичлэг хийж чадах байсан та даанч миний утас болдгоо. Миний утас утассан. Вау, энэ гараа ула. Гоё юм. Хоёр албага байдаг. Аим гоё харагдаж штэ. Яг нөгөө алчиг. Сайхан өглөө болоо. Нүлээ. Нүлээ цаг уух. Миний би тэр чигээр боловсон. Миний хөл. Миний хөл бүр амар боловсон ээ. Ээ, энэ нөгөө бичлэгэн дээр адилхан биш, энэ нүдл гоё л хаа. Энэ нөгөө бичлэгэн дээр амар гоё гараа. Тань ингээ ингээ бүр ингээлийн тий. Хавдаг шиг тий. Ямар юм? Өндөр хөө өндөг аваад. Өндөр аваад. Бас манай монголч сайг байдаг гэж би байгаа. Энэ нэг юм нэмэгтэй маш их нийгмийн болсон юм нэмэгтэй байгаад байна. Яагаад гэх юм бол Франц доор буюу одоо нэг Францын болохыг хичээсэн гэж байна. Гурвалжин ирвтэй, тэгээд зөвхөн хаалгыг зөөх тэгснэ давхраа бүр нэмж оюусан гэж хэлж байна. Санаас би танаас нэг сонирхолтой факт гэж хэлэх юм бол одоо хүмүүс dimple гэдэг юм байгаа юм. Хацраа хахархаа, хацраа хахархаа хийх юм бас аюу үнэтэй хахархаа гэдэг юм байна. Нилээн тэгж чинь хоорож юм. Хангаргаатай одоо гэдэг би бол төлөвлөсөн хангаргаатай хахартай. Тэгээ ингээд 20 удаа царай нэмэгтэй төрсөн та бүхэнд яг ямар шиг харагдах вэ? Үнэхээр хүүхэд хүүхдтэй шиг юм уу? Өхөрдөн харагдаж чадчих юм уу? Эсвэл аимшигтай харагдаж юм уу? Надад бол үнэхээр эвгүй харагдаж